За сэлгэн ажилуулсны давуу болон сул тал юу байна вэ гэхээр за сэлгэн ажилуулсны давуу тал нь удирдах ажлын арга барилаас одоо харилцан одоо туршлага одоо суралцах одоо шинэ одоо удирдах ажилтан очиод арга барилаа түгээх ийм давуу тал байна. За байгууллагын хариуцлага хяналтын тогтолцоо сайжирна. За мэдлэг боловсрол мэрэгжил одоо ур чадвар орой туршлага бүхий хүний нөөц бүрдэнэ. За авилга ашиглахын зөрчлөөс одоо урьдчилан сэргийлэх боломж үүднэ гэж үзэж байгаа. За сэлгэн ажилчны одоо дутагдaltaй тал юу байхаа вэхэр за байгууллага хөгжүүлэх хөтөлбөр одоо дунд хугацааны хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх дээр бол бас ийм өндөр зүйлс магадгүй гэсэн удирдлага солигдсонтой холбоотойгоор за одоо мөн хүний нөөцөд одоо удирдлага даагаад одоо хүний нөөцөд өөрчлөлт орох доктортой байдал алдагдах ийм магадaltaй. За бас хамт олны уур амьсгалд шинээр одоо удирдах ажилт ирсэн хамт олны уур амьсгалд одоо сөргөөр нөлөөлөх ийм магадaltaй гэсэн ийм давуу болон сул талууд байгаа. Ялангуяа одоо бид нэр хотын соёл гэж яриад байгаа. Хотын иргэний төлөвшөл гэж яриад байгаа. Энэ асуудлыг энэ индексийн урамшууллын үнэлэлт дүгнэлттэй зэрэгцүүлж явуулах нэг томоохон үзүүлэлтэнд болох. За цаашлах юм бол хүүхэд багчууд оюутан сурагчдын оюуны танин мэдхүү бүтээл сэтгэлгээ аж ахуй санаачлал. За тэгээ бусад хэлбэрээр одоо юу байж болох юм гээд ялангуяа нөгөө хүүхдийн эрх хөгжил хамгаалал оролцоо гэдэг нэг ерөнхий зүйл биш. Эх орон зүйл аж ахуй сэтгэлгээ бүтээл сэтгэлгээ эцэг эхийн зөвлөлийн үйл ажиллагаатайгаа уялдуулдаг юм уу яадаг яриад ер нь ээлж орхоос өмнө өдөрт хүүхэд 5 цаг хичээл сууж байгаа хүүхдэд бол 5 минут анги удирдсан багш нар нь хотын соёл, иргэний соёл энэ хотын одоо иргэний эрх үүргийн талаар юу хийдгийг, юу хийсэн, ямар санаачлал гаргасан, тэр нь ямар одоо хүрээнд тэлж явсан, ямар эрг үр дагавар бий болгосон гэдгээр бүр маш тодорхой дүгнэдэг ийм үнэлт дүгнэлтийн системийг энд оруулж өгөх хэрэгтэй. Одоо ер нь тэгвэл ямар нэгэн асуудал байхгүй. Одоо энэс цаашаа бид нэр сайжруулах төсөөгөө түгээхтэй холбоотой, нийлүүлэхтэй холбоотой ямар нэгэн асуудал ярихгүй, бэрхшээл тоочхгүй гэж байгаа шүү дээ. Бүх юм бол бэлэн байгаа мэн тий. Төсөв өрөнгөтэй холбоотой янз янзын асуудал байхгүй ядан дурж байгаа тий. Байхгүй тий. За тэгвэл одоо хэвэл мэрэгжлийн ялталттай холбоотой тэгвэл энд ямар ч хүндрэл бэрхшээл байхгүй юм байна. Цагдаатай холбоотой асуудал байхгүй. За сая бол одоо ингээд бүх асуудлуудаа ярьцсан.